Сайноо дефактоо сасуу хэлж дугаараа хэлж байна. Өнөөдөр бид Монголд сургууль, ихтэй сургууль төгсөж байгаа хүмүүс яагаад ажил олохгүй байна вэ? Яагаад холбогдож байна вэ гэдэг тухай ярь. Нэгдүгээр өнөөдөр Монгол улсын боловсролын систем цаг үеийн өөрчлөлтөнд зохицолд нийцж бүрэн чадаагүй байна. Ихэнх нь улсын байгууллагууд эрх чөлөө бага байгаа, санхүүгийн эрх чөлөө. Тийм учраас академик боловсролыг бизнестэй холбосон буюу R&D гэж Research and Development гэж баримт ярьдаг. Энэ холбоос Монголд харьцангуй бага байгаа нь бидгэрэнгүй нийтэд мэдээлэл өгөхгүй байгаа юм. Хэрвээ дээд боловсрол яг бизнестэй холбоотой, амьдралын, аж ахуйн, бизнесийн шаардлагад нийцсэн байгаа бол мэдээж төгсөгчд нь ажил шууд олох юм. Тийм учраас ихтэй сургуулиуд энэ өөрчлөлтийг яаралтай хийх хэрэгтэй байна. R&D тэд нар энийгээр ажил олох, компаниудын захиалгаар судалгаа хийх, энэ бүхнийг хийх эрхчлөөд тэд нар төгсөх хэрэгтэй гэж байна. За тэр хооронд хүлээхгүйгээр оюутнууд юу хийж болох вэ? Ер нь Монголд сургууль төгсөх дагуу тал бий. Яг л төрлөх хил дээр мэдлэгийг олж авах бол эренбэн хурдан байдаг. Тархины холбоос хурдан ажилт. Гадаадын хил дээр, гадаад хил дээр ойлгочоод тэрийг аж тархиудыг, тархины эдисүүдийг ажилуулах, өөрийнхөө төрлөх хил дээр хар багаас өссөн хил дээр ойлгох бол эренбэн ялгаатай. Тэгм учраас Монголд сургууль төгссөн хүүхдүүд ихлээр илүү тод ярьж сэтгэж илэрхийлж чаддаг маш том давуу тал байгааг хүн болгон мэдэх хэрэгтэй. Энэ давуу талаа ашиглаад хэрвээ боловсролын юм одоо юм байгаа нөхцөл энэ давуу талаа ашиглаад та зорилгоо маш хурдан тодорхой болгох хэрэгтэй. Жишээ нь тодорхой чиглэлээр таны мэрэгжлэр ямар ирээдүйн боломж байгаа юм бэ? Та юу хийх юм бэ гэдэг айхгүй том зорилго тавиад тэрнийхэн төлөө явсан хүмүүс одоо байгаа боловсролын хэрэгтэй юмыг татаж аваад хэрэггүй юм орхиод дутуу юмыг өөрөө гүйцээгээд авах ийм боломж өнөөдөр интернетийн орчин бий болж байгаа юм аа. Тийм учраас төгсөөд ажилтаа болох гэдэг ихнээсээ та яг юу хийх вэ гэдгийг хэзээ ч нээрт төсөөл чадвар төдийч нөө та хурдан хэрэгтэй үнцнийг бий болгох. Тэг тусмаа танд хурдан ажил бол. Нэгэн та зорилготой юм чинь нэг мэдлийг авахаас гадна англиг сурч. Тийм учраас та Монгол биш юм аа гэд дэлхийн хаач ажиллах тийм юм бол. Тийм боломж эрх чөлөө бүх юм өнөөдрийн хүн болгонд боломжтой гэдэг байгаа гэдэг мартахгүй байгаа ч. За та бүхэн манай тухаар таалагдсан бол Chat Freedom, Chat Jargon de facto гэдэг доор өөрсдийн санал бодлыг бичээр. Ер нь доор бичсэн санал бодлууд та бүхэн харилцан биенээсээ суралцах, биенийг ойлгох юм ажил хэрэгч дүрмэлтүүд байдаг учраас хин хинтэй хэрэгтэй юм аа. Амжилт хүсье.